яд нэрийн нэр дэвшлийг дэмжиж байна. Бас бид хоёр хөрштэй бол одоо тэргүүлэх ачаал бүтлөгч өнөөдөр хоо төршд бол дава генерал ажил үүргээ одоо маш сайн хийж байгаа гэж ойлгож байна. Одоо ингээд бадрал генерал бас урд төршд ичин сайдаа томлогдож байна. Энэ бол өөрөө бас зөв шийдвэр болно. Монголын төрөөс гаргаж байгаа. За Эрдэнэ туяа бол одоо мэрэгжлийн сайн дипломат. Өнөөдөр бол бас Монгол улсын хувьд бол халуун цаг гэж хэлж болно. Одоо Солонгост хамгийн олон монгол иргэд амьдарч байгаа. Тэгэд энэ ялангуяа сүүлийн үед коронавигийн үеэр одоо энэ бэлтгэл сайдын яамдын үйл ажиллагаа, тэгэл ачаалал үнэхээр иргэдийн олон асуудлууд одоо маш их одоо анхаарлын төвд орж ирсэн. Тэгэ энэ бүгдийг бол анзаарж байгаа биз дээ. Ер нь бол цаашдаа бид юу анхаарах хэрэгтэй үнэхээр хаана олон иргэд байна. Тэнд бид нэр одоо монголын их ашиг сонирхлыг бол онцгой анхаарч оронтойг нэмэх юм зайлшгүй шаардлагатай байна. Ерөөсөн Солонгос улсад одоо ямар их одоо ачаалал, ямар их одоо ард иргэдийн хувьд ард санал гомдол дагуулжны бүгд харсан. Тэгээ ийм нөхцөл байдал тэгээд одоо 2-3 жил одоо бидний өөрсдийн ажлын зохион байгуулалтаас шалтгаалж одоо элчин сайдгүй, дээрээс нь элчин сайдгүй, хамгийн хүнд зэрэг дээрээ элчин сайдгүй. За тэгээ орон тооны дутагдалтай. Ийм нөхцөл байгаа юм. Тэгэхээр энийг цаашаа засах. А тэгээ ер нь бол энэ удаагийн томилгооноос бид маш том сургамж авсан байх гэж бодож байна. Гадаад харилцааны яам бол нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Бид нэг элчин сайдаа томилж ийж нөгөө элчин сайдаа татдаг. Тэгтэл одоо тийм онцгой эрх тахтай хүн урчлаад элчин сайдын татаад ажлаас нь халдсан. Тэгээд тэр хүн бол ажилгүй олон улсын байгууллага шилжчихсэн. Гэвч өнөөдөр бид нар дөнгөж ам болдгийг элчин сайдаас нь албан ёсоор чөлөөлөж шít. Гэвч энэ хооронд 2-3 жил Монголын одоо төрөөс гарчихсан. Өөр одоо байгуулт ажиллаж байгаа шít. Ийм нөхцөл үүснэ гэдэг бол үнэхээр Монголын гадаад харилцаа өнөөдөр ямар эмзэг аюултай нөхцөл байгааг бол харуулж шít. Нэгд эрх тахтай хүн их хурлыг хурууныхаа дохойгоор хөдөлгөөл тэнд гişүүд ард иргэдтэй иргэний нийгмийн байгууллагуудтай энэ нэр дэвшиж болохгүй байна гэж хэлцүүлэг хийж яхад энд их хурлын гişүүд хаалттай хоролдоод элчин сайдын хаалттай одоо хүчээр томилоод явуулж ирсэн. Тэгээ нөгөө хүн яасан гэхлээр зөвшөөрөл нь гараагүй байхад албан ажилтаа ороогүй байхад төрүүлж байгаа элчин сайдыг шууд дуудчихж байгаа байхгүй дуудаад ажлаас нь алччих. Тэгээ Монгол улс түүхэндээ анх удаага ийм ач холбогдолтой түн шорондоо гурт хөрштөө элчин сайдаа татчихсан. Өөрөөр хэлбэл элчин сайдыг байхгүй болгоно гэдэг бол дипломат харилцааны төвшнгөө бууруулчихсан аимшигтай дохио өгж байгаа шинж байхгүй. Ойлгохгүй шүү дээ бидний дотоод асуудлыг. Нэг мундаг том генерал очиж байгаа маа. Тийм учраас энэ хүн одоо очих газар одоо ингэ замаа цэвэрлж байгаа маа гэж ойлгохгүй шүү дээ. Ийм зүйлийг өнөөдөр бид Монголынхаа энэ эмзэг далтай харамжаа болсон гадаад бодлогодоо ийм аимшигтай зүйл гаргасан. Энэ бол том сургамж шүү. Дахиж гадаад харилцаанд элчин сайдыг өөрчлөлт татдаг энэ нөхцөл байдал хизээч үүсч болохгүй гэдгийг энэ бол одоо ёстой одоо яаж битсэн гэх үү тийм ээ. Үнэхээр одоо бид зовлон үзэж бичлээ шүү. Энэ одоо хүмүүс нь бол анхаарах. Энэ бол Монголын түүхэнд байгаагүй. Одоо цахилгаангүй Бээжин төвд 8-9 жил дараагийн элчин сайд томж чадахгүй сууж байсан. Чанхаргүй Америкт бас 14 жил сууж байсан. Улам л нөлөө нэмэгдээл улам л одоо үр ашигтай ажиллах, үр нөлөөтэй ажиллах болцоо нэмэгдээл Монгол улс одоо дипломат харилцааны төвшин улам бэхжүүлээд явж байгаа л дараагийн үн томилогддог. Хизээ томилогдох болцоо нөхцөл бүрдсэн цагт. Одоо бол олон элчин сайдын хүлээлтэнд байж байгаа. Иймэрхүү зүйл гарах вэ гэдгийг л бас дахин дахин анхааруулах зүйтэй гэж бодож байна. Баярлалаа. За одоо Данзангийн Лөндөө Жанцан гишүүд Данзангийн